Oh, lots. Okay, welcome. Thank you. All right, so I just start the session with a little bit of talking about what meditation is, and then we do 2 meditations in this session. So there are many different ideas about what the practice of meditation is and what we can expect to gain from the practice. So we've made effort to come here this evening, and we also make effort to sit up and to concentrate and to do the practice. So it's very important that we know what it is we're trying to do. So generally, most people come to meditation because they're looking perhaps for some peace of mind, some stress reduction, some more meaning in the life, or to improve the quality of the life in some way. So all of these reasons are valid, and it's completely possible to answer or fulfill these particular reasons through the practice of meditation over a period of time. So most of us, when we begin to meditate, and even after quite some time, we find there's a lot of activity in the mind. There's a lot of, we can say, noise in the mind. Very difficult to keep our mind focused on one thing. So even in our everyday life, this is a problem when our mind is very busy, when the mind is very noisy, very active, and we can't concentrate, we can't stay focused. Even to do our daily work, this presents a problem, doesn't it? So if we know how to quieten our mind, how to make our mind or bring it into a calmer state, how to focus more, then even in the everyday life we experience many benefits. We have a spiritual interest, then of course this is extremely important to be able to accomplish a calm and a clear state of mind, to make progress in the spiritual path. So gradually through our effortful practice, then we can bring our mind to a calmer, quieter state. And when we do this, we can use this state of mind to begin to discover the true nature of our mind.
өдөр тутмын тогтмол бясалгалаар тийм ээ бид нар сэтгэл илүү тогтмол болж тийм тайван болсноор төвлөрөлттэй болсноор бид нар тэр сэтгэлээр тийм ээ тэр тогтмол тайван төвлөрсөн сэтгэлээр хэрвээ өөрийнхөө одоо юмсын мөн чанарыг ажиж чадах юм бол тийм ээ яг үнэн гэдэг чи юу юм бэ? Амьдралын үнэн мөн чанар, юмсын мөн чанар гэдэг чи юу юм бэ гэдэг олж чаднаа гэж. So we all tend to identify with this very busy, active, noisy mind. We don't know that beneath that we have an amazing potential. And not just for special people, but we all have this, because we have mind. Тэгэхээр бид нар өөрийнхөө сэтгэлийг үргэлжийн завч өлөөгүй, чимээ шугаантай, тогтун биш тийм ээ одоо байгаа шиг тийм сэтгэл одоо бидний зүгээр л одоо ийм байдгийн болов гэсэн ийм л байдаг гэсэн тийм ойлголттой байдаг. Тийм учраас бидний сэтгэлийн илүү гүнд тийм ээ бидэрт өөр нэгэн тийм тайван, амарлангуй, тогтун тодорхой, тунгалаг тийм төвшин байдаг юм байна гэдгийг олж авч чаддаггүй, олж харж тэрийг нээж илрүүлж чаддаггүй байна тийм ээ. Тэр зөвхөн нэг зарим онцгой хүмүүст тийм байдаг юм биш бид бүгдээрээ тийм чадвартай. So not knowing the true nature of our mind, what our potential is like living in a house when there's a big pot of gold buried under the house that we don't know. Тэгэхээр өөрийнхөө сэтгэлийн жинхэнэ мөн чанарыг тийм ээ миний сэтгэл чинь ямар мөн чанартай юм бэ гэдгээ олж харж таньж чадахгүй байна гэдэг бол таны амьдарч байгаа гэрээ чинь доор одоо баар дүүрэн алт нуурчаад байхад тэрийг олж харж чадахгүй байгаа. So beneath the noisy, active, uncontrolled states of mind, we have like a pot of gold. This is an amazing treasure because it's within this potential, this treasure, that we can find perfect and lasting happiness. This is, every one of us has this potential, this gift. Тэгэхээр одоо биднэрт байгаа тэр ямар ч одоо чөлөө завсар байхгүй бид нар өөрсдөө тэрийг номхруулж жолоодож чаддаггүй тэрэндээ авцсан тийм жолоод сулгуургүй тэр сэтгэлийн доор яг тэр ваар савтай одоо хайрцагтай алттай адил тийм их үнэт эрдэнэс биднэрт бүгдээрэнд нь байгаа шүү гэж тийм. Тэгэхээр тэр үнэт эрдэнэсээ л бид нар олоод нээж чадах юм бол тэр бол жинхэнэ амар амгалангийн үед юм аа. So there are two words that we can use to simply and accurately describe the nature of the mind, the true nature of the mind. Тэгэхээр бидний сэтгэлийн жинхэнэ мөн чанар, сэтгэл оюуны жинхэнэ мөн чанар гэдэг чинь юу юм бэ гэдэг тэр шин чанарыг бол хоёрхан үгээр илэрхийлж болно гэж. So the first one is clarity. So this is telling us about the nature of the mind in order to reflect accurately what's coming before the mind. Эхнийх нь болохоор тунгалаг гэдэгтэй заримдаа тодорхой гэж орчуулсан байдаг. Тэр нь юу юм бэ гэхээр яг сэтгэлд бид нар юу тусч тэрийг яг тэр чигээр нь хүлээж авах тийм шин чанар. The second word is knowing or complete awareness. And this is the aspect of the true nature of the mind that doesn't just know worldly knowledge, but can know everything accurately, know everything as it is, not mistaken in any way. Нөгөө техник сэтгэлийн шин чанар нь юу вэ гэхээр юмыг танин мэдэх шин чанартай гэж тийм ээ. Бидний сэтгэл оюун гэдэг юмыг зүгээр нэг ертөнцийн юмыг таньж мэдэх биш, бүр түүний цаана те юмс яг үнэн мөн чанар нь юу юм бэ? Яг яаж оршдог юм бэ гэдэг. Тэрийг хүртэл ямар ч алдаагүйгээр таньж мэдэж чадах тийм мөн чанартай шин чанартай. So right now with our uncontrolled, active, busy mind, it's like having a mirror with many layers of mud or dirt covering the surface of the mirror. Тэгэхээр одоо өнөөгийн бидний сэтгэл бол маш олон зүйлээр ингээд хүчигдчихсан тийм ээ. Тэр эрдэнэ түмэнд одоо шин чанар нь хүчигдчихсан. Юутай зөвлөж болох вэ гэхээр толин дээр маш зузаан тоос тогтцсонтой л адилхан тийм сэтгэл та. So we all know that if we get up in the morning and we want to check our face before we go out into the world and we have this very dirty mirror, we cannot get an accurate reflection. We can't see whether our face is clean or not, can we? Тэгээ бид нар өглөө усаад
гадагшаа гарахаас өмнө заавал өөрийгөө талент хардаг штэ тийм ээ миний нүур царай ямар харагдаж байна гэсэн нөгөө өөрийн чинь нүрээ харах гэж байгаа тол зузаан одоо шавраар бүрхэгдсэн байх юм бол та нүрээ харж чадахгүй болно гэж. So we get a very distorted or unclear image of the face. So if we go through our life with this very uncontrolled state of mind, it's like we're going through life with a very, very dirty mirror. We never see things as they really are, always in a distorted, cloudy way, not clear. Тэгэхээр тийм тоос шороотой талент өөрийгөө харах юм бол та цэвэрхэн биш тийм талент өөрийгөө харах юм бол та яг өөрийнхөө ямар байгааг тийм ээ тодорхой харж чадахгүй тийм. Яг тэрнтэй адилхан бидний сэтгэл одоо тийм гадна байгаа юмыг өөртөө тодорхой тусгаж чаддаггүй тийм одоо тош шиг адилхан тоос шороотой элдв хэр буртгаар бүрхэгдчихсэн тийм сэтгэл байгаа учраас бид нар хэдий одоо юмыг харлаа ч гэсэн тэр гадна байгаа юмыг байгаа чигээр тусгаж авч чаддаггүй, таньж мэдж чаддаггүй байна. So in simple layman terms, what we're trying to do in the practice of meditation is learn how to clear away the layers of dirt so that we can perceive the true nature of the mind and know everything accurately and perfect every good quality. This is, we can say, realizing our full potential. За тэгвэл бясалгалаар бид нар юунд хүрэх гээд байгаа юм бэ гэхээр тэр сэтгэлд бидний сэтгэл дээр тогтчихсон байгаа хэр буртгаас хагацах гээд байгаа байх юм тийм ээ. Тэр сэтгэлийнхаа өөрийнх нь яг одоо тодорхой юмсыг байгаагаар нь таних мэддэг тэр өөрийнх нь мөн чанарыг шин чанарыг нь гаргаж ирэх гээд байгаа байх нэ. Тэгснээрээ бид нар өөрийнхөө сэтгэлийг элдв одоо сайн эрдэм бүхнийг илүү төрүүлээд тийм одоо бидний сэтгэлийн мөн чанар чинь яг одоо бүрэн бүтнээрээ ямар мөн чанартай ямар чадвар чадамжтай тэрийг гаргаж ирэх гээд байна. So the true purpose of correct meditation is like all of the techniques are a framework how to clear away the dirt, how to develop this very strong concentration so we can cut through the layers of obscurations in the mind or the dirt covering the mirror, and then how to transform the mind, all of the negative aspects into completely positive, perfect qualities. We all can do this. Тэгэхээр бясалгалын хамгийн одоо чамд эцсийн одоо дээдийн зорилго нь юу вэ гэхээр тэр сэтгэлд байгаа элдв хэр буртгаас хагацах гэдэг. Тэрийг арилгаж, цэвэрлэж, ариусгах тийм ээ. Дээрэс нь өөрийнхөө сэтгэлийн тэр төвлөрлөлийг сайжруулснаар тэр төвлөрөл бүхий сэтгэлээр бид нар өөрийнхөө сэтгэлийн элдв муу талыг хэрхэн сайн юмд, сайн эрдэмэд уруулж чадах юм бэ гэдэг тийм. Сайн зүгт би яаж сэтгэлээ залах вэ гэдэг тэр бүх So we can say the bottom line is if we continue to go through our life with an uncontrolled mind, with much dirt on our mind, we can never expect to discover, to directly experience the true nature of our mind, therefore the true nature of perfect happiness. We can't expect to attain this unless we clear away all of the obscurations, all of the dirt from the mind. Тэгэхээр хэрэг бид нар өөрийн сэтгэлд байгаа тэр элдв хэр буртгаас хагацъя гэж бодохгүй бол тийм ээ. Тэрийгээ сэтгэлдээ агуулад ингээд амьдраад авах юм бол хизээч бид нар одоо тэр жинхэнэ бидний амгалан жаргалангийн өмнөс болсон тэр хэр буртаггүй тийм ээ цэвэр ариун тэр сэтгэлд хүрч чадахгүй нэ тэр төвшөнд очиж чадахгүй нэ тийм ээ. Тэгэхээр бид нар дээдийн амгалан гэдэг юмд хүрнэ гэж одоо найдах чирэггүй юм аа. So is that making sense? Is it communicate? Yeah. Okay. So it kind of sounds very easy to say, but now when we talk about the practice, the application and the achieving the results, we have to be extremely patient and we have to be prepared to persevere with a little practice every day if possible. Otherwise we can't accomplish this most wonderful goal. Магадгүй ингээ ярихад их хэлбархан юм шиг сонсогдож магадгүй гэж амархан юм шиг тий. Гэтэл одоо ингээд бид нар яг бяцлагаад суугаад үзэхлээр зэрэг энэ бол тиймч амар хэлбар юм биш юм байна гэх мэдэг юм тийм ээ. Гэхдээ үүнд бууж өгөх хэрэггүй. Өдөр болгон тогтмол багч гисэн хамаагүй суугаад сэтгэлээ нэг юм тогтоох гээд барих гээд ингээд өөрийнхөө сэтгэлийг ажих гээд үзэх юм болвол нь энэ одоо хүрх гээд байгаа үр дүндээ хүрнэ гэсэн тийм
түрүүний удаа бол хэлсэн юм шүү, бид нар өөрийнхөө сэтгэлийн мөн чанарыг олж харж чадахгүй юм бол тэр өөрийнхөө сэтгэлийг тэр байгаа элдв хэрэг буртгаас нь салгаж чадахгүй юм бол амгалан төрнө гэж байхгүй гэсэн. So you see, we need to draw on our own intelligence to get us started on the practice and continue through the practice and to complete the practice. So first we have to know, what is meditation? What am I trying to do? We're not just sitting there spacing out, having a nice daydream. We've been doing that for, according to the Buddha, countless eons. If you're not a Buddhist, then maybe you can think all this life we've been daydreaming, lots and lots of it. Тэгэхээр бясалгал гэдэг чинь яг жинхэнэ юу юм бэ гэдгийг сайн мэдэж авчиж тэрийг за би одоо энэ хийж үзье гэж эхлээд бодох юм байна. Тийм ээ. Хийснийхаа дараа би нэг байнга тогтмол хийдэг болёо гэж тийм. Тэгээд тэрний эцсийн үр дүнд хүрнэ үү гэхээс биш. Бурхан багшийн айлцсанаар бол бид нар эхлэл үгүй цагаас эхлээд төрөл бүлэг болгондоо мөрөөцөөр л ирсэн. Тийм ээ. Элдэг одоо өдөржингөө л бясалгал гэдэг чинь юу юм шүү гэж зүгээр нэг суугаад сайхан юм бодох юм биш шүү гэж тийм. Тэгэхээр зэрэг тэрийг бол бид нар ерөөсөө төрлөөс төрөлд одоо тоошгүй болгон төрөлдөө эхлэл үгүй цагаас ерөөсөө тийм л юм хийсээр ирсэн юм байна гэж тийм ээ. Тэгэхээр одоо бол тэрийг бас үйлчлэл байна. So to get started in the practice, we have to know what is meditation, what are we trying to do, and then to keep going with the practice. Because at first maybe we have lots of enthusiasm. Yes, I'm going to meditate every day. 1 week goes by, 2 weeks, and then the energy starts to drop away. So we have to think, well, why is it that I continue? We all have to say, do I really want to be happy or not? Do I, not the kind of happiness I have now, which we know changes. It's not permanent, is it? But if I really want to discover this permanent happiness that is part of my potential, then I have to do something about cleaning my mind. Тэгэхээр магадгүй ингээд бясалгал гэдэг юм сайн өөрөө бодож ямар ач тустай юм бэ гэдгийг бодохгүйгээр тийм ээ нэг бясалгал энэ чи сайхан юм байна гэдэг төдийгээр за би хийнэ гэж бодоод тэгээд магадгүй нэг ганц 2-7 хоног хийж идэл сонирхол буураад ч юм уу тийм ээ нөгөө нэг их хөдөлж исэн сэтгэлийн хөдөлгөөн чинь алга болоод ирэхлээр зэрэг зогсчдгоо гэж. Тийм учраас би өөртөө маш сайн ойлгох хэрэгтэй байна. Би яг юу хүсэж байгаа юм бэ амьдралаас? Хэрвээ би жаргалтай байхыг хүсэж байгаа бол амгалантай байхыг хүсэж байгаа бол тийм ээ сэтгэл тайван амгалан байхыг хүсэж байгаа бол гэхдээ одооны бидний өнөөдрийн жаргал гэж нэрлэж байгаа тэр юм биш ээ. Яагаад гэвэл тэр чинь байнга өөрчлөгдөж хувирж яадаг тийм ээ. Мөнх биш, үр дүргэлждэг тийм жаргал бол биднэрт байхгүй амгалан байхгүй тийм ээ. Тэгэхээр хизээч өөрчлөгдөж хувирдаггүй үргэлж сэтгэл тайван амгалан байдаг. Тийм амгалан төрөө гэж бодож байгаа бол энэ сэтгэлээ бид ариусгахаас өөр тийм ээ. Бага хэр буртгийг нь арилгахаас өөр ямар ч арга байхгүй гэдгийг ойлгох хэрэгтэй. So remember, we need to think about why do we start, what are we doing this practice for, then how to continue, why should we continue. For most of us, we've tried probably many other things to try and find happiness. If we check up why we get out of bed every day, why we do what we do each day, some kind of underlying search for real happiness. Otherwise we probably wouldn't do these things. We have to check this, don't just believe me. Check up, is this really true or not? Тэгэхээр би яагаад энэ бясалгалыг хийх ёстой юм тийм ээ? Яагаад би үргэлж хийх ёстой, тогтмол хийх ёстой юм гэдгийг өөрөө сайн бодоод тийм ээ? Тэгээд тэрийгээ сэтгэлдээ баттай их одоо суулгаж өгөх хэрэгтэй байх нэ гэж. Тэгэхээр бид нар бүгдээрээ л жаргалыг хүсдэг, жаргалтай авах хүсдэг. Тэгээд өдөр болгон бид нар жаргалыг олохын тулд ямар одоо жаргалтай байхын төлөө ямар нэгэн юмар байнга оролдож ямар нэгэн юмыг байнга л илэрхийлжтэй ингэчүүл жаргалтай бол энэ би сайхан болох болов гэдэг дандаа оролдож үзчихэдэг тийм ээ. Тэгэхээр би ганцхан хийж байгаа юм биш та сайн өөртөө одоо шалгаад сэтгэлдээ ажиад үзээрэй. Өглөө босонгуудаа бид нар өнөөдөр яах вэ? Ямар надад сайхан юм болох бол би жаргах болов гэдэг бодолтой. Өглөө босч байгаа маань хүртэл жаргалыг хүсэх тэр сэтгэлээр хүслээр хөтлөгдөж байгаа юм чи тийм. Тэгэхээр энийг та яг тийм байна уу? Та шалгаад ажиад үзээрэй. So if we have a wild horse and we know the potential of having a horse that is broken in or well tamed, that we can actually use that horse, ride that horse to take us where we want to go. We can think of this like our mind. The uncontrolled mind is like the wild horse. But if we can control the mind, if we can learn how to tame the mind,
and then let the mind, or steer the mind through our life in such a way that we are constantly creating good imprints in the mind, constantly creating causes for happiness, then this is something totally worthwhile. Таны бүгдээрээ эмнэг тогшмоор ямар хэцүү байдаг лээ мэд. Эмнэг тогшмоор унаад бид нар хааж хүрэх гэж байгаа юм. Тэгвэл тэр морийг номхотгоод авах юм бол бид нар нөгөө мориор хаа хүрэх гэсэн газараа жолоодод хүрч чаднаа. Тэгвэл бид нар одоо байгаа энэ жолоо цөлбөргүй эмнэг мор шиг тэр сэтгэлийг номхруулаад авч чадах юм бол өөрийнхөө сэтгэлээр тийм ээ сэтгэлдээ бид нар илүү сайн үрийг байнга суулгах тийм үйлийг хийгээд тийм тэр сэтгэлдээ бид нар дараагийн амгалан жаргалангийнхаа үрийг суулгах ингээд байх юм бол бидний амьдрал одоо сая маш утга учиртай болох юмаа. So what is really helpful for each one of us is to come to know that this wild mind, this uncontrolled mind, is actually the source of all of our problems now, and will be the source of all of our problems in the future. But it's not a permanent state. We can change it if we decide to put in the effort and to persevere with the practices. Бид нар юуг ойлгох хэрэгтэй вэ гэхээр бидний бүхий л одоо биднэрт учирч байгаа элдв зовлон бэрхшээл тийм ээ ирээдүйн хойчод ирэх зовлон бэрхшээл бүхэн бидний энэ эмнэг догшин огтхонч номхроогүй тэр сэтгэлээс шалтгаалдаг юм аа гэдгийг ойлгох хэрэгтэй байна тийм ээ. Тэгээд what was the second part? I was thinking about the next thing you said. What part of it is it? You mentioned the mind, how is the cause of all suffering and yes. Future suffering and yes, and that now is totally worthwhile. Yeah. Тэгэхээр тийм жолоо цулбуургүй эмнэг тогшин сэтгэл бол өөрчлөгдөж хувирч болтгоо. Тэрийг бид нэр сургаж номхруулж болтг юм аа гэж тийм ээ. Өөрчлөгдөж хувирдгүй нэг чигээрээ байдаг юм гэж ганцч бодохгүй гэсэн. So we need to convince ourselves that meditation is something worthwhile, that we really do need to work with our mind, and then we need to approach the practice like we're developing a new habit, just as we've developed many other habits in our life, but now we're developing a habit that will really take us forward in a proper way. Тэгэхээр бясалгал гэдэг чинь үнэхээр миний амьдралд асар их тустай юм байна тийм ээ. Би энийг одоо хийгээд үзэх юм бол тэгээд тогтмол хийж явах юм бол миний амьдралыг өөрчлөх тийм ээ. Тэгээд одоо амьдралыг минь утга учиртай болгох ийм зүйл байна гэдгийг өөртөө сайн ойлгож ухаарч тэгээд би энийг тогтмол хий гэдэг тийм дэ ирч хүчтэй байх юм аа гэж тэгэх юм бол өөрийн сэтгэлийг одоо нөгөө эмнэг тогшин мөрийг сургадаг шиг сэтгэлээ гартаа хийж чаднаа гэж. So when we're doing the practice, if we decide we're going to really practice meditation sincerely, then it's good, as I said earlier, to do a little every day. 5 or 10 minutes, it doesn't have to be a long sit, but it's regular. And also joining with a group on a regular basis is very helpful. We all support each other in the practice. This gives our practice a boost, inspiration, some energy to keep going on our own at home. Тэгэхээр бясалгалыг эхэлж байгаа хүмүүс бол өдөртөө ядаж нэг 5-10 минутыг тогтмол бясалгалдаа зориулдаг байх хэрэгтэй гэж цаг гаргав тийм ээ. Тэгээ бас нэг хүсвчтэй зүйл юу вэ гэхлээр зэрэг хамтаараа бясалгадаг байх юм бол олуулаа суугаад тийм ээ. Тэр бол бид нар нэг нэгээ дэмжиж өгөөд илүү одоо өөрөө чи хийх гэж байгаа үйл ирч хүч өгнө гэсэн үг тийм. Тэгээ нэг удаа хамтаараа сайхан суугаад хийсний дараа дахиад гэртээ очиод үйлчлүүл тогтмол хийх тийм ирч хүчтэй болно гэсэн. Okay, so this evening we're going to do our first practice of the breathing meditation, and the purpose of these kind of meditations is to help us to quieten the mind, but also to really develop a strong concentration. We have to hold our mind on one thing for greater and extended and longer periods of time. Эхний хэсэг бясалгал болохоор бид нар амьсгалаа юу сэтгэл оюунаа анхаарлаа амьсгал дээрээ тогтоож барих ийм бясалгал хийдгээ гэж тэгэхээр ийм бясалгал хийдэг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ямар нэгэн юмн дээр бид нар сэтгэлээ багч гэсэн хугацаагаар тогтоон байлгаж төвлөрүүлж чадах юм бол тэр чадвараа бид нар дараа нь уртсаж болно чадна гэсэн үг тийм ээ. Хэрвээ нэг юмн дээр удаан бид нар сэтгэл тогтож чаддаг болно гэдэг бол сайн төвлөрөлттэй болж байна гэсэн үг.
And for many of us, when we first start to do this practice, we think, oh, that sounds really easy. But then we sit there for a few minutes and think, oh my goodness, I can't keep my mind focused for even a few seconds. Something pulls it away. Don't despair. This is our situation. We're all in the same boat. But gradually we get out of this boat. We keep bringing the mind back and refocusing. We never give up. Магадгүй тэгээд энэ болчмоор ч юм шиг тийм ээ гайгүй ч юм шиг чадчмаар юм шиг санагдаж магадгүй гэж те санагдах байх. Тэгтэл яг ингээд суугаад үзээд төвлөрөх гээд үзэхлээр зэрэг яг үнэн хэрэг дээрээ бидний сэтгэл гэдэг чинь нэг хоромч, нэг игшин чинь бидний секунд ч гэсэн нэг юм дээр тогтож чаддаггүй юм байна гэдгийг өөрсдөө бид нар олж мэдээ. Яг үргэлжлэлт ямар нэгэн юм руу цацарч яадаг бахан бидний сэтгэл. Тэгэхээр сэтгэлээр өмж болохгүй. Тэг яг бид нар яг бүгдээрээ тэр адилхан тийм л байдалд байгаа. Нэг завин дээр байгаа шүү бид нар адилхан гэж тэ. Тэгэхээр тэр завнаас бид нар гарч олно хамгийн гол нь тасгал тийм ээ байнгын тогтмол оролцох хэрэгтэй. So when we start to focus, we try to hold the mind, we will find that there are distractions within the mind and body. Also there are distractions on the outside. And when they catch our attention, we give our attention to them, what we have to do is to say distraction. No, distraction. We'll let it go and come back again to the breath. This is the object we're focusing on. Тэр бидний төвлөрлийг сатааруулах юм бол модохгүй гэж тэ энэ өөрийн сэтгэлээс ч гарна элдв бодлоо төрж орж ирнэ тийм ээ эсвэл биений чинь тэн шилдэг ч юм уу анхаарлыг чи сатааруулах юм бол өөрөө дотроос ч модохгүй гадна талаас ч модохгүй янз бүрийн чимээс шуган сонсогдно тийм ээ тэрийг дагаад явчихна. Тэгэхээр тэр бүхэнд бол за миний сэтгэл бол сатаарсан байна тэр нөгөө юмнаас холдсон байна гэдгийг өөрөө олж мэдээ тийм ээ тэрийг өөртөө хэлээд буцаагаад нөгөө төвлөрч байгаа орон дээрээ буюу амьсгал дээрээ буцааж сэтгэлээ одоо анхаарлаа татаж ирэх нь хамгийн чухал шүү гэж. So this is an extremely important part of meditation, is pulling the mind back. Because if we just sit there and it's gone away maybe for seconds, minutes, and just, we're just daydreaming, we're not meditating. But every time we notice, oh, mind gone away, and we pull it back, this is part of the meditation. It's like the rope on the wild horse. We pull the horse back to the post and we hold it at the post again and again. We don't give up. Тэгэхээр сэтгэл ерөөсөө өөрийнхөө дадсан сурсан маягаараа ямар нэгэн юм төтлөгдөөл яваад нэг юм бодоол яваад байна тийм ээ. Тэгэхээр тэр болгонд нь тэрийг анзаарч мэдээд одоо ингээд юу өөрийнхөө бясалгаж байгаа гол нөгөө сэтгэлээ тогтоогоод барих гад чигээд байгаа нөгөө амьсгалаа алдчихсан байх шүү гэдгийг анзаарч мэдээд буцаага сэтгэлээ анхаарлаа нөгөө амьсгал дээр тогтоох гэж оролдоход бол энэ өөрөө бясалгалын нэг хэсгээ гэж маш чухал тийм ээ. Юмаа бодоод бүр тэгээд юу хийж байгаагаа мартаад тэгээ яваад өгч болохгүй байх юм тийм ээ. Нөгөө нэг эмнэг морич сургахад байнга ингээд жолоо цулгуурыг татчихэдэг үстэй. Тэрнтэй адилхан байнга өөрийнхөө анхаарлыг буцааж нөгөө амьсгал дээр авчрах нь чухал шүү гэж. Okay, so we'll start, I'll just go through the posture and then we'll do what's called a mindfulness, a body mindfulness first, just to let the body settle into the position. Because if we can keep our physical body still, then this really helps the mind also. If the body is really agitated, then this moves and agitates the mind. Okay? Yeah, it's warm. Yeah, thanks, Helena. If anybody wants to open any other windows, but I'm really hot. Feel free. Ask you to open this one. I don't mind. It's getting warmer and warmer. That was just me. Thank you. Okay, so in the modern day, we include in the steps of posture to please turn off your mobile phone. We don't need any other distractions. Сэтгэл санаа төвлөрөхөд бас зөв суухан чухлаа, зөв суухаас гадна хөдөлгөөнгүй суухаас чухлаа гэж тийм. Би үргэлж ингээд хөдлөлж ажиллах нь яа гэвэл нэг юм докторгүй байх юм бол сэтгэл санаа ч гэсэн бас тогтож өгдөхгүй байх юм тийм ээ. Тэгээд орчин үеийн одоо тэр зөв бясалгал суух, зөв судлалын одоо зөв байдлыг авахын нэг гар утсаа унтраах болж байгаа шүү гэж тийм учраас